Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам. Монголын хүнсчдийн холбоо. За өнөөдөр бид сайхан уулзалт баримаа даргатай хийж байна. Ягаад гэвэл хүнсний аж үйлдвэр үүсч өгсөний 90 жилийн арга хэмжээ бид Ахмад дунд залуу үеийнхэнтэйгээ уулзаж 90 жилийн хугацааны салбар хэрхэн өгдсөн юм бэ? Ямар түүх шашдар байна? Салбар болгон өөрөө онцлогтой байна гэдгийг одоо талаар ярилцж байгаамаа. Тэгээ домог болсон 90 жилийнх нь бараг 50-60 жил нь энэ салбарт холбогдож байгаа ахмадуудтайгаа эхний удаа уулзж ярьж байна л да. Манай Дарима дарга бол төгссөн цагаасаа Улаанбаатарын Максэрийн комбинатад баярлагдсан ажиллаад тэтгэвртэй гартлаа хүртэл бол одоо тэр комбинатад насаараа ажилласан. Нэг салбарт нэг газар ингэж олон ажилласан бас тэр олон байдгүй. Тэгээд Дарима дарга маань бол дөнгөж сургууль төгсөж ирээд хээрийн бойд ажиллаа ихсэн гэж ярьдаг. Эмэгтэй хүн сургууль төгсөж ирээд хээрийн бой гэдэг одоо яг хээрийн ядалгааны цэг гэж байдаг. Тэгээд тэр үуч Улаанбаатар Максэрийн комбинат маш их одоо орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоногдсон Азиада хамгийн том махны үйлдвэр хийжсэн мөртлөөс яагаад хээрийн бой гэдэг одоо тийм хийжсэн юм бол яагаад таныг тэн дээр хуваарлах болов, ямар хөө одоо байдлаар ажиллаа эхлэв, эндээс уйлаа одоо ярилцлага эхлэх үү? За тийм. Би Монгол улсын их сургуульд суралцж байгаа 66 онд тэр үед чи сургуулиудад уртын дадлага гэж хийдэг байсан мэргэжлэр. Ингээд би Зүү хараагийн Спирт балбурмын үйлдвэр дээр бид нэр ангиараа очиж дадлага хийлээ. Дараа нь мах комбинатын лабораторид 45 хоног дадлага хийсэн. Тэгээд 67 онд их сургууль төгсөөд хүнсний үйлдвэрийн яам 2 мэргэжлийн лабораторийн мэргэжлийн хиймчнэрийн захиалга их сургуульд өгч би тэгээ хуваараар хүнсний үйлдвэрийн яам гэж байлаа л дээ тэр үед. Тэгээ хүнсний үйлдвэрийн яамд хуваарлагдаж ирлээ. За тэр үед бол манай энэ Германы тусламжаар баригдчихсэн үйлдвэр арай ашиглалтанд ороогүй. Хуучин Зөвлөл толгойд улсын тусламжаар баригдсан Улаанбаатарын мах комбинат ажиллаж исэн үе. Тэгээд тэнд бол савнгийн үйлдвэрийн жижигхэн лабораторитой хямын цех, хямын үйлдвэрийн бүтээгдэхүүнийг шинжилдэг лабораторитой ийм байсан. Ингээд хуваарлагдаж ирээд тэгээд одоо тэр үед ерөн сургууль төгсөөд ялангуяа лабораторийн шинжилгээ хийж ажиллах хүнийг бол яг үйлдвэрлэлийн бүр анхан шатны дамжлагаас нь эхэлж ажиллаулдаг байл шүү дээ 3 сар 6 сар гэх. Тэгээд намайг тэр үе Бямбторж гээд дарга байлаа. Тэгээд Дуламжуу гээд боловсон хүчний хэлтсийн дарга байсан. Тэгээ хээрийн бойл гэж нэрлэдэг байлаа л дээ хэвийн. Уг нь бол гар ядалгааны цех юм. Тэгээд тэнд Лүшва гэдэг мастерын одоо тоо бүртгэгч гэдэг мэргэжлэр намайг хуваарлж байгаа байхгүй юу? Тоо бүртгэгч. Химчиг. Тэгээд тэнд очихор зэрэг тэнд бол яг үхэр зэрэг ерөөсөө тэр мастер би тэгээд одоо Бүдийн Бадам ханд гэж сүлдний хурлын депутат болж байлаа. Энэ хүн Ичээ хорлоо гэдэг одоо тэр өөрөөр дотор боловсруулах, ялгах, салгах энэ ингээд нэг 5 хаан хүн ажилладаг. Тэгээ ханх Сретер гэж хүн одоо тэр бэлэн болсон. Энэ тэр үе чинь нэг онцлог нь тэр Ахмадууч бие нэг тийм цололж байгаа юм шиг дандаа хочилж нэрлдэг ханх Сретер шоссан буу гэдэг. Тэгээд тэр ханх Сретер нь болохоор нэг махыг үйлдвэрлүү зөөдөг хөргөгч рүү. Тэр самбуу гэдэг нь болохоор зэрэг 150 бог малыг ажлын 8 цагт гараар нь ядлаад бэлэн болгодог тийм хүн байсан. Ингээ бид хэд ажилдаг байлаа. Ганцхан хүн 150. Тий. Ерөөсөө л тэр чи өглөө очивол мэргсэн байна. Мэргсэн. Тийм. Тэгээ яг хөө тэрний хэдэс дотор энэ бүх юм нэг л хүн цэвэрлэн тэр ичи орлоо гэж хүн. Өлөнгийн бол Бадам хандгаа очиж шувтарч аваа шууданд хийгээд өрөөд цех рүүгээ явчихдаг. Тэндээ авчирж цэвэрлж янзалдаг байсан. Ингээл Лүшва мастертайгаа ингэж ажилладаг байж байгаа. Тэгээд
Германд одоо Германы үйлдвэр маань ороод лабораториугаа би төв лабораторитой ирж Германы мэрэгжилтэнтэй манай лаборатори эрхлэгчээр Москвагийн их сургуулийн эмгэгүүд төгссөн Чимэд Дулам гэж хүн ирж ажиллаад ингээд сайхан лаборатори байгуул лабораторийнхаа тоногдохоор бүх юм надтай хамт их сургууль төгссөн өсгөр маань ч бас одоо тэнд тэр лабораторийн тоногдохоор хэмжээг суурилуулах барих энэ бүх ажилд бас л биечлэн оролцож байсан. Ингээд 68 оноос үйлдвэр орохоос эхлээл шинэ кабинеттэй ажиллаж эхэлсэн дээ. Мэргэжлийнхээ ажиллаад лаборантаас нь эхлээл тэгэл хиймч лаборатори эрхлэгч гэж ингэж хийсээр хагаад тэгээ сүүлд нь одоо захиргаа улс орчны хэлтсийн дарга гэлээ, орлогч дарга гэлээ. Тэгээ хамгийн сүүлд одоо 9 жил намын хорооны дарга гэж орон тооны байгууллагын 860-аад гишүүнтэй ийм намын хорооны даргыг хийж 3000 гаруй ажиллагчтай сайхан том комбинатад ажиллаж 30-аад жил боллоо. Ингээд 5 хүүхэд төрүүлсэн учраас тэтгэвртэй гарах болж намын байгуулагч байгууллагууд дээр биш татан буугдаж ингээл тэтгэвртэй гараад тэгээд тэр жилдээ онцлог нь одоо Герман мэргэжлэнүүтэй ажилласны нүгээр яг Германы жижиг дунд үйлдвэр гэж юм ирж 90 оноос тендерт орж 90 үйлдвэр аваад 90 оноос үндсэндээ хувийн хөвшил гэдэгт нөгөө төрийн бус байгууллага үйлдвэрлэгч болж үйлдвэрлэгч болж ажилласан да. Киамын жижиг үйлдвэр, талх нарийн бовны жижиг үйлдвэр ажиллуулж. За мах кабинеттэй ажиллах хугацаанд бол 5 даргын удирдлаганд ажиллаж. Тэнд ер нь мал хүлээж авахаас эхлээл одоо эцсийн бэлэн бүтээгдэхүүн хүний аманд орох ширээн дээр тавих амгын сөрөг гарах хүртэл бүх дамжлагад чанарын удирдлагын систем гэдэг тэр үед одоо бол энэ ISO систем юм да тийм ээ. Энийг нэвтрүүлэх ажилд л манай тэр мэргэжлийн инженерүүд, технологич нар маш их чармааж ажилласны үр дүнд бид Монгол улсад хүнсний салбарт апугийн дараагаар махны үйлдвэр чанарын удирдлагын ижүүрэн системийг нэвтрүүлж чадчихлаа. Энэ бол би бас манай комбинатад үйлдвэрт ажиллаж исэн инженер технологиуд тийм ээ бүх төрлийн механик, цахилгаан инженерүүд гэдэг бол жинхэнэ баг болж ажиллаж чадчихсан юм байна гэж ожмоо бодож байгаа юм. Тэр үедээ бол хийх ёстой, зүтгэх ёстой л гэж бодож явснаас тийм үр дүн гарна чинээ хүн бодохгүй байгаа шүү дээ. Манайх ч одоо 5 том үйлдвэр комбинат бол бүхэлдээ. Комбинатын зохицлыг манай хүмүүс одоо комбинат гэхээр сайн мэдэхгүй. Комбинат гэхээр мэдэхгүй. Одоо нэг үйлдвэртэй нийлүүлээд комбинат болдог тийм ээ. Тий. Одоо хөнгөн үйлдвэрт бол нэгдэл гэж байлаа. Арь ширний үйлдвэрийн нэгдэл, оёлын үйлдвэрийн нэгдэл, ноосны үйлдвэрийн нэгдэл. Тэгэхээр аж үйлдвэрийн комбинат. Тий. Тэгээд тэд нэр нийлээд аж үйлдвэрийн комбинат болж ирсэн. Манайх бол мах кабинет, мах боловсруулах махан бүтээгдэхүүн. Тэр үед бол хамт олон одоо эхлээд шинэ үйлдвэрүүд орж дуустал бол нэг 1700-800-аас 2000 хүнтэй байсан. Бүх үйлдвэр 5 үйлдвэр жигд ажилдаг болсноос хойш нийтдээ 3000 холоо гарсан ажилчдын тоо бол. За нэг онцлог нь нийт ажиллагчдын 58% нь эмэгтэйчүүд байсан. Одоо их сайн махны үйлдвэрч. Амаргүй шүү. Тий. Ажилчид бол ер нь хүнсний үйлдвэрийн махны анги төгссөн техник мэргэжлийн сургууль төгссөн хүүхдүүд тэр чигээрэл дадлаг хийгээд очдог байсан. Яг жинхэнэ мэргэжлийн ажилтан бэлтгэдэг. Тэгээд яг хөхөр нэг харамсалтай юм нь энэ нийгмийн харилцаа өөрчлөгдөхөд тэр үеийн тэр техник мэргэжлийн сургууль сурч байсан хүүхдүүдийн чинь нөгөө дадлагаар урт хугацаагаар ажилладаг учраас ажилласан тооцоод хөдөлмөрийн дэвтэр нээгээд 2 жил болоход нь 2 жил ажилласнаар нь хөдөлмөрийн дэвтэртэй 2 жил одоо сурснаар нь бүрэн 10 жилийн дунд боловсрол та ийм хоссон мэргэжил олгодог байсан. Тэр нь одоо хохироосон нь юу гэхээр нөгөө 4 хүүхэдтэй 20 жил ажилласан хүмүүсийг тэтгэврт гаргадаг тогтоол гарангуут одоо 38 наснаас эхлээд цөмөрөө тэтгэврт гарсан шүү дээ хөрх. Тэр их харамсалт. Тэгээд тэр хүмүүс чи одоо л түрүү чинь нэг нөгөө нөхөн олгуур гэдэг юм баг багаар явсаар хагаад нэг
320-30 мянган төгрөг авдаг болж байгаа юм уу да. Тийм. Тэгээ бодгоор тэр систем бол бас нэг бид алдсан юмнууд олон байна гэж бододгийн. Тэр үчин Улаанбаатар Макинсервний комбинат бол социалист орнуудын хамгийн тэргүүлэх улс болсон ардчилсан Герман улсын тоног төхөөрөмжөний нийлүүлэгдэ. Би одоо ингээд эргээд ингээд бодохоор баг лабораторийн хувьд Монголд байхгүй тоног төхөөрөмжийн лабораторид. Тэгэхээр одоо ингээд хүнсний аюулгүй байдал гээд ингээд яригдж байхад бол социализмыг зарим хүн мэдэхгүй л дээ тийм ээ. Тэгэхдээ Улаанбаатар Макинсервийн комбинатууд бол чанарын удирдлагын систем, лабораторийн удирдлагаар удирдах ингээд явж байгаа учраас тэр үед одоо ер нь бол хүнсний салбарын хүнсний аюулгүй байдал хангамж нийлүүлдэг ингээд үзэхэд комбинатын үед бол үнэхээр өөрмөс байсан. Та энэ олон жил ажиллаж бүх салбарт нь ингээд ажилласан үнийг тэр үеийн чанарын асуудлаар нэг санал бодлоо хэлэх байл. Тэгэхээр тэр үед энэ үйлдвэрлэлийн үйл ажиллагаа гэдэг бол ер нь одоо малыг клорын тууж ирээл хашааланд оруулж хасч сойгоол үйлдвэрлэлд оруулахаас эхлээл эцсийн бүтээгдэхүүн хүртэл ерөөсөө бүр юм жинхэнэ нөгөө туузан шугамар явдаг байсан. Хоорондоо уялдаа холбоотой. Яг төрөөчийн цехийн эцсийн дамжлага дээр байгаа чанар шалгагч, малын эмч, мастер групп дараагийнхаа цехийн гүнд яг тоолохын тоол, шалгахын шалгаж хүлээлгэж өгдөг энэ систем бол ер нь үндсэндээ би бодгийн энэ бол Герман технологиор Германы одоо тэр үйлдвэрлэл хоорондын шалгалтын чанарын хяналтын дэг журмыг хатуу барьж ажиллаж исэн байх. Ягаад гэвэл үйлдвэр болгон дээр мэрэгчлэтнүүд ажилладаг байлээ. Германы мэрэгчлэтнүүд цөмөөрөө дадлагжуулан дагуул зургана. Ингэхээр зэрэг тэр дадал зуршил бол зөвхөн инженер техникийн ажилтнууд биш ажилчид хүртэл одоо яг тэрийг дагаж ажиллана шүү дээ. Дамжлага зогсоогүй байгаа үед дамжлагаа орхиод буух хэрэг байхгүй. Дамжлага зогссон үед л дамжлагаасаа буух хэрэгтэй. Тэгээ яг хөхөр зэрэг энэ бид нар бас нэг яг хуучин үйлдвэр дээр ч гэсэн одоо Оросын ийм гар дамжин шалгах чанарын шалгалтын тийм журам бас мөрдөгдөж эхэлж ийсэн юм билээ. Тэгээ энийг болохоор бүр нарийн хвчлаад бид нөгөө одоо гар салахгүй дамжлага таслахгүйгээр бие биендээ чанарын асуудлаар нь голчлон хүргэж өгдөг, хүлээлгэж өгдөг байсан учраас л энэ чанарын удирдлагын ижүүрэн систем гэдэг чинь нэвтэрч чадсан. За энд манай үүний стандартын улсын хороо гэд байлээ тэр үед. За тэрнээс хүнсний үйлдвэр хариуцсан байцаагч гэж одоо цэрма гэдэг хүн ажиллаж ирсэн. Маш их туршлагатай үндсэн мэрэгжлийн эдийн засгч гэсэн дан хүнсний үйлдвэрээс дээр үеэсээ явсан. За Яаманд Арвжа гэж одоо манай комбинатыг хариуцсан сайхан инженер хүн байсан зөвлөлт холбоот улсад гэсэн. Ингээд энэ хүмүүс бол бидэнд маш их тусалдаг байлаа. За хамгийн нарийн юм тэр үед бас улс орны энэ төрөл бүрийн хөгжлийн шатнд нь шаардлагатай мэрэгчлүүдийг хаанаас нь татаж хаана байршуулахыг бас мэдчихсэн юм шиг байна. Манад одоо хөдөө аж ахуйн их сургуулийн микробиологийн тэнхимийн ахлах багш гэж Даш нэрингийн иш гэдэг микробиологчийг хоёр яамны хоорондын бараг килцээр шахуу хийж хөдөө аж ахуйн их сургуулийн микробиологийн тэнхимийн эрхлэгч хүнийг манай микробиологчаар авчир тавьж илээ шүү дээ иш. Төрийн бодлого одоо яам хоорондын. Тэгээд одоо ишхва тэр чинь би химийнхаа талыг хариуцаад бүрэн хариуцсан. Би бол одоо тэр малын махны шинжилгээ хийхээс эхлээл бэлэн бүтээгдэхүүн хүртэл бүх химийн шинжилгээ гээд тэрүүнийх стандартыг бид нар хуучин мөрдөгчсэн зөвлөлт холбоот улсын махны салбарын үйлдвэрийн технологийн дагуу хийгдсэн тэр стандарт тэр лабораторийн шинжилгээний аргуудын стандарт одоо би бол өөрийнхөө гараар 42 лабораторийн шинжилгээний стандартыг яамны 10 жагаатай хамтарч хийж стандарт үнэ стандарт улсын оргоор батлуулж ирсэн. Манай микробиологийн нь бол манай ишгвач нь хуучин мэрэгжлийн хүн учраас нэг төлгүүзгээр өөрөө шууд бичээл. За яг нэг нүгүү ярил ишгван хийсэн тэр шинжилгээний аргуудыг
нэгтлаад үзэх тийм нарийн мэрэгжлийн хүн бас байгаагүй баха гэж би боддог байхгүй юу. За ингэж лабораторийн аргаар хянах тэгээд дамжлага дундын шалгалт гэдгийм нарийн хянаж бие биендээ хүлээлгэж өгч ийсэн. За энэ хооронд бол чанарын гологдол гарна, дуутагдал гарна. За чанар алдагдах юм байна. Тэр бүгдийг бие биенээсээ төвчээртэй хүлээж, төвчээртэй засч ясны хувьд л одоо манайх чинь бас тэр үед тэр чанарын удирдлагын жирийн систем тогтсон одоо энийг хангалаа гэдгийг үүний стандартын улсын хороо яамны чанарын алба тэгээд яг үхээр энэ Улаанбаатар хотын хэмжээнд нэг одоо мал эмнэлгийн лаборатори гэж байсан. Тэнд баталгаажуулж өгдөг юм биш. Тэгээ манайх чанарын удирдлагын жирийн систем авч ирсэн. Та чанарын удирдлагын системийг орлогч даргуулад хэрэгжүүлсэн. Лабораторид байхад сайхан санаж байна. Би дөнгөж сургууль төгсөөд ирчихсэн. Тэгээ дайримагаад одоо яг чанарын асуудал хариулсан лаборатори дээр их ажилласан гэдэг нэг тулахтай сайхан ихтэй дарга ирж. Тэгээ би хэдэн жил ажиллаад дараа нь тэр чанарын удирдлагын систем гэдэг маш чухал юм уу. Өөрөөр хэлэх юм бол чанартай бүтээгдэхүүн, эцсийн бүтээгдэхүүн ард түмэндээ одоо өнөөдрийнх бол аюулгүй хүмүүс гэж байгаа юм л да. Уг нь чанарын удирдлагын систем хэрэгжих юм бол аюулгүй хүмүүс гараад ирэх юм байна. Тэгээд бид танд нэг саяны нэг чанарын бүх системийг стандартын дагуу хэрэгжүүлж байгаад би нэг гологдол төмөр лазны төмөр дээр технологи удирдлагын систем гэдэг юмыг бичээд өөрөөр хэлэх юм бол чанарын удирдлагын систем бол яг ажилчин болгон мэднэ. Технологийн дамжлагыг мэрэгжлийн биш дарга яам тамгын газараас янз янзын хүмүүс хяналтын хүмүүс ирэх юм бол ерөн зүгээр хажуу талд нь технологийн хувьд бол тэдэн минут күүтердэн тэчнээ минут юу махны машинаар боловсруулан тэчнээ хэмжээний мүсгийн ч гэдэг юм ингээд нэг технологийн удирдлагын системийн нэг зураг гаргаад танд үзүүлжсэн та надад маш их урам өгч байсан. Энэ чи маш одоо нэг чанарын удирдлагын системийг ингээд нэвтрүүлж яхад яг технологийн хяналтын систем гэдэг чинь одоо их чухал байна гэдээ нэвтрүүлээд. Тэгээ одоогийнхаар бол хасаапл юм да тийм ээ. Тийм ээ. Тэгэхээр бол бид тэр үед бол ер нь бол махны үйлдвэр бол Европын төвшөнд чанартайгаар үйлдвэрлэж та урд маань ч германуудаас нэлээд сурсан германд очиж дадлагын хийдэг байсан. Нэмэргээр тэнд бол одоо улсаас нийлүүлжээс учраас тоног төхөөрөмж бол орчин үеийн нийлүүлж байгаа бодисууд нь байсан баг тийм. Хүндрэл бэрхшээл нь ямар хөө байсан? Хүндрэл бэрхшээл бол байлгүй байх уу. Ягаад гэвэл одоо бид чинь шууд яг тэр герман мэрэгчлэтнүүдийн тавьсан шаардлагыг хангаж ажиллана гэдэг бол тийм амаргүй. Бүр яг үнийг нөгөө ярихад зөвхөн лабораторид байхад л шинэ нэг хүндрэлтэй юм над тохиолдсон нь юу гэхээр зэрэг бид чинь нөгөө нитрит гэж нэг айхтар хортой юм биш. Хортой л гэж ихтэй яриад байгаа. Тэгээ тэрийг чинь хийж хэмждэг тийм тусгай сав байдаг байхгүй юу? Тэгээ пек гэдэг тийм 100-нд хийж одоо машинаар шин. Тэгээ би төрөөд гэртээ дөнгөж эмнэлгээс гараад байж итэл нөгөө экспортод очихдах консерв хураагдаад багтгаа байсан. Ягаад гэвэл шинжилгээ нь гарсан гэх. Тэгээ нэг ороод дундуур одоо манай лаборант ахлах лаборант ирж би гэрт очиж тэгсэн нөгөө Кувейт гэж тэр жижигхэн аягны цэвэрлэгийг манай тэр шинэ ирсэн хиймч маань жахан дутуу хийсэн байж. Тэгээ яг тэрийг яг ёсоор нь ингэж цэвэрлэж ингэж одоо хатаагаад хамгийн сүүлд иймар зайлдаг гэдгийг бас би ч дутуу хэлж. Одоо заавар л байж байгаа болохоор заавраар хийнэ гэл ингэ явсан бай. Тэгээ бид нар нэг удаа сүрхий айхтар олон хоногийн консерв хураагдаж бас нэг багталж ялээ. Тэгээ яг шинжилгээ хийвэн гараал ачихсан. Тэгэхээр нэг чанар удирдлагын систем бол яваад маш сайн хийсэн мөртлөөс ганцхан ялахгүй шинжилгээний нарийн юм дээр очиж жоохон алдаа гарч савнаа дутуу цэвэрлснээс гарч байгаа байхгүй. Тэгээд бодохоор одоо тэгээ би бол яг боддсон л да одоо манай кабинетийн хамт олон гэдэг бол одоо ёстол нөгөө гар нийлж, санаа нийлж, нэг зүгт чиглэж ажиллаж байсан учраас тэрэн дараагийн энэ тим гэх юмгүй ийм болжээгээл ингээл шинжилгээнүүд хэвэн гарлаа ачигтаад явлаа. Мэргэжлүүд их талархаж ирсэн. За энэ их сайн бол тэгээ манай
би боддгийн. Ер нь л одоо энэ хяналт шалгалт гэдэг юм л дутагдвал тэгэл юунд ч хүргэж болох юм байна даа л гэж тэр дүгнэлтээс л дээ. Тэр үед бол би орлоготор болцсон байлаа. Тэгээ эргэж тэр бүхнээ бас эргэж бодох цаг над зөндөө байсан. За манай ишхва буйнаар ганц одоо юу хад тэр үеч манай стандарт хэмжил зүүн төвийн дэргэд ч олон эмнэлэгт нөөшөлсөн бүтээгдэхүүний лабораторийн шинжилгээний арга гэж юм байгаагүй. За тэрийг манай ишхва хийж байгаа юм. Химийн би Оросын арга хөлбөрлаад уншаад ингэж хийж. Тэгээ би тэр бийдааж экспортын шинжилгээний юунд баталгаа гаргаж гарын өсөх сурж байсан шүү дээ. Одоо бол айх шиг болдгийг. Гэхдээ тэгээд тэр олон улсад ачигдаад тэр консервнээс юу гарах байсан бол хамгийн гол найдаж исэн бол иш байдал найдаж. Тэр их өндөр боловсролтой, тэр их өндөр мэрэгчлэлтэй багш хүн энийг шалгаад юу үзчихсэн байв гэж бодоод одоо би чинь лаборатори эрхлэгч зурчж байгаа байхгүй. Хүний хүчин зүйл гэдэг маш чухал байна шүү. Тэгэхэд бодохоор зүгээр ер нь энэ дээр бодоход альва юм дээд зэргийн одоо хөгжилтэй байлаа тэнд хүний нөөц, хүний оюун санаа, хүний дадлага, туршлага, мэрэгшил гэдэг юм маш өндөр чухал хэрэгцээтэй л гэдгийг алдаан дээр л хүн ойлгодог юм да ер нь. Алдаан дээр л ойлгодог. Тэрнээсээ ч бас айж эмэх цаг бас хүнд ирдэг. Тэгээд тэр үе чинь бол одоо өдөрт 10 гаруй мянган хонь. 1000 гаруй бод. Одоо бод. Тэгээд тэр хүмүүсийн хувц сунрыг цэвэрлэхээс бол лаборатори бол одоо бүгдээр ингэ үзэн шүү дээ. Одоо нэг юуны манайч угаах цэгтэй манайч одоо үйлчилгээний үйлдвэргээд одоо бүхэл бүтэн 4 давхар үйлдвэртэй. Тэр нь яг үхээр зэрэг бод богийн цэг эрэгтэй эмэгтэйгээр ингээд давхар тус тустай хувцаа солидог, орхотоо хувцаа солно, гарахтаа солно. Тэгээ угаалгын цэгтэй, эндүүдлэг ариутлын цэгтэй. Ингээд жишээлбэл одоо тэр үед надад хариуцчихсэн хүмүүс юу албадууд нь хүн эмнэлэг. Манайх чинь 4 эмчтэй, 2 одоо сувлагчтай, 2 ээлжийн бага эмчтэй, эрүүл ахуйн эмчтэй, ариутгагчтай ийм хүн эмнэлэгтэй байсан шүү дээ. Хүн эмнэлэгтэй. Тэгээ мал эмнэлэг, тэгээ ариутгал, тэгээ лаборатори, тэгээ чанар гэдэг ингээд цөмөрөө одоо манай хэлтэст манай удирдлагын хариулт гэдэг байсан л да. Тэр үед бол би боддоо одоо энэ аль ч үйлдвэрийг, аль салбарыг бий болгоход ажилуулж хөгжүүлэхэд хамгийн түрүүн хүний нөөцөн дээр онцгой анхаарах хэрэгтэй болов гэж боддог. Яагаад гэвэл тэр үе чи одоо тэр шинэ үйлдвэрийг орно гэхэд бүх мэрэгчлэр техникийн талаар, технологийн талаар Германд мэрэгчлүүдээ бэлтгэхээр явуулсан байсан. Тэгээд зөвлөлт толгойд улсад түрүүн зөвлөлт толгойд улсын үйлдвэрээс учраас бас их олон төрлийн мэрэгчлэр жишээ нь техникийн, технологийн талаар мэрэгчлэтнүүдээ бэлтчихсэн. Ийм болохоор зэрэг ер нь мэрэгжлийн боловсон хүчнээр махкамнат ер нь их дутагдаагүй юм шүү. Төрийн бодлого гэдэг чухал байгаа юм л да. Одоо Улаанбаатарын Маккенсерийн кабинет хэдэн сарын тэдний өдөр ашиглалтанд орно гэж яхад тэгт нь бол тэчнээ хэмжээний боловсон хүчин байна гэдгийг бэлтжижсэн. Түүний нэг нь би л дээ. Намайг бол одоо Улаанбаатарын Маккенсеринд кабинет ажиллана гэж бэлтжижсэн. Тэгээч мэдэхгүй Германд сургуульд явна гээд хүнсний инженер болно гээд ирсэн. Тэгээд бэлтгэгдсэн боловсон хүчний нэг тэгээд төрийн бодлогоор боловсон хүчний бодлого гэдэг нь маш чухал байсан. Ер нь таач бас боловсон хүчний бодлогыг хариуцж улсын үнийн хувьд бол тэр талаар бас нэлээд юм хэлэх байна. Хүний нөөц гэдэг юм одоо тэр үед бол одоо боловсон хүчин гэж ярьдаг байсан. Одоо бол хүний нөөцийн асуудал гэдэг энэ бүхэл бүтэн одоо салбар систем болоод хөгжиж штеп дэлхийн нийтэд. Тэгэхээр хүний нөөц гэдгээр бол би боддсон юм л да. Зүгээр одоогийн энэ айхтар өсрөнгөө хөгжиж байгаа үед бол одоо бидний сурсан мэдсэн үзэж уншиж байгаа юм хоцрогдлоо яах вэ? Тэгтэл эцэст одоо цахимжилтын тухай ярьж байна тийм ээ. Цахимжилтад бол ямар улс төрүүлж явна уу, хэн манлайлж явна уу гэдгээсээ илүү тэнд хүрэхийн тулд манай улсаас, манай салбараас юуг төрүүлж ямар мэрэгжлийн хүнийг хаана бэлтгэхийнхаа тухай одоо бодож явах хэрэгтэй байх гэж боддог байхгүй. Тэгж бодож явах хэрэгтэй байх. Тэгээд бодоод сэтгээд
зориулт төр бэлдсэн мэрэгжлийн тэр хүний нөөцөд бэлтгэгдсэн боловсон хүчнүүдээ мэрэгчлэтнүүдээ яг тэр зорилгоор нь авчираад ажилуулах л хамгийн чухал байгаа байхгүй. Тэгжээж тэр улсын энэ улсын тэгжээ тэр салбарын хөгжил нэг урагшаа явна шүү дээ. А зүгээр тэр чиглэлээр тэр их өндөр боловсрол мэрэгжил олох газар явуулчихад тэндийн шингээчхад байвал улс оронд хохиролтой боловсон хүчний нөөц алдагдана, тасалдана. А тэрч байтга магадгүй тэр салбарын хөгжил хоцорч хоцорогдож магадгүй шүү дээ. Тийм учраас одоо ер нь альва юмд төлөвлөгөө байж болно, төсөл байж болно. Эцсийн энийг хэрэгжүүлэх нь хүний нөөцийн асуудал. Тийм учраас хүний нөөцөндөө онцгой анхаарах нь бас чухалтай л болов гэж зүгээр одоо бас олон жил үйлдвэртэй зурлалаа биш. Тэгээд дараа нь одоо үйлдвэрээс явсны дараа хувийн хөвшилж шилжээд 2 компани байгуулад одоо ч одоо хүү маань компани хүнийхээ хүнсээ бэлдээл төмнийхээ хоолыг бэлдээл бие зөвлөх нэртэй зөвлөл загнахтаа загнаал ингээл явж л байна. Тэгээд хүнсний аж үйлдвэр үүсэж өгсний 90 жилээ болж байгаа. Энэ 90 жилд бол бид маш их дэвшил хөгжлийг авчирсан 90 жил гэж бодож. Дотор нь бол мэдээж алдаа дутагдал, хүндрэл, бэрхшээл, ялангуяа зах зээлийн ураа усгаа үед ороход бол та хэллээ шүү дээ. Зүгээр 30 эдтэй эмэгтэй юм уу одоо ажлын түүнийг яг эд насн дээр тэтгэврт гаргахаас хаваад их алдаа дутагдал гарсан л да. Та одоо яг энэ хүнсний дотор түүн дотроо махны салбарт ажилласан хүний энэ 90 жилийн түүхт одоо хүнсний аж үйлдвэрийн салбарт махны үйлдвэрийн гүйцэтгэсэн үүрэг ороод махны үйлдвэрийн одоо алдаа дутагдал хөгжлийн талаар тодорхой ярилцвал яах вэ? Би жишээ нь махны салбар бол одоо энэ жил 75 жил явж байна. Махны салбар өөрч хөгжиж байна. Аж үйлдвэрийн салбар болж тусгай. Тийм бүр одоо бийдаж. Өөрөөр хэлбэл энэ дээр би нэг бас нэг хүний одоо мал бэлтгэлийн системийг Монгол улстай бий болгож тэрийг хөгжүүлж явсан нэг Ахмад Гавьят худалдааны Гавьятын ярьж ирсэн юг сонсч ш. 33 он гэхэд тэгэхээр манай хүнсний салбар махны салбар бол ер нь 30-аад оноос эхэлт юм шиг байна. Одоо төвлөрсөн маягаарч гэдэг юм уу одоо 33 он дунд голын көвөн дээр 3 гэр барьчихад одоо туугаад ирсэн малыг хүлээж авч нэг гэрт нь захиргаа нь байсан гэж яриад байгаа байхгүй юу? А тэгээд нөгөө нэг гэр нь галтойгоо нь байж нөгөө гэрт одоо тэр мал боловсруулж надалж боловсруулдаг ажилчдын цай хоолны ч юм уу амралтын тийм байж исэн үеэс л одоо бэлтгэд өөрөөр хэлбэл таны ажлаа гараагаа гэсэн хээрийн бойны анхны үүсэл тэнд тавьчихсан байгаа. А тэгээд явсаар явал 46 он зөвлөлт холбоотын тусламжаар улсын тусламжаар одоо жинхэнэ ийм үйлдвэр болж байгуулагдаж эхлээд ашиглалтанд орсон. Тэр нь их сонирхолтой шүү дээ. Сталины нэрэмжит Улаанбаатарын мах кабинет гэж байсан байна. Сталины нэрэмжит. Тэгээ бодоод энэс хойш энэ бүх хөгжлийн би нэг 55 дахь жилээ одоо ажиллаад явж байна дээ. Юу одоо мах кабинетийн бол 75 жилийн хүнсний салбарын 90 жилийн 55 дахь жилдээ ажиллаад яваа. 80% ингээд явж байхад бол яг үхээр зэрэг хүнсчдийн нэг одоо бүр нэгдсэн сайхан сэтгэл нь дандаа хүн хооллохын төлөө. Хүний хоолоор дутаахгүй, өлсөхгүй төлөө зүтгэж явдаг учраас тэнд өөрийгөө хайрлах тэр цаг нар тийм юм гэж шалтгаан багтаа дандаа завгүй явдаг нэг онцлогтой. А нөгөө талаас яг үхээр зэрэг ер нь манай энэ мэрэгжлийн боловсон хүчнүүдийн ур чадвар тэр үед одоо ч жилээс жилд дэндүү их хурдцтай хөгжиж байгаа юм шиг байна. Тэгэхээр манай тэр шинэ үйлдвэр орцсон байхад бас Оросын зөвлөлтийн 2 мэрэгчлэлтэй ажиллаж ирсэн л да. Геомын технологи одоо манай дуламжийн инженертэй хамтраад тэд нэр ярьдаг байсан. Гэхдээ ер нь л одоо манай энэ мах кабинет чинь баг дэлхийн хэмжээний үйлдвэрт ирж ажиллаад байгаа юм одоо бит хоёр чинь гэж одоо нэг нь Украиний хүн, нэг нь одоо
зөвлөлт бас тэр Воронеж мужийн хүн гэж өөрснийгээ ярьдаг байсан. Энэ жинхэнэ мэрэгжлийн одоо хям махан бүтээгдэхүүн боловсруулах юм хүмүүс консерв. Тэгээд манайх чинь одоо лазны шинэ үйлдвэр төмрийг оруулж ирээл лаза хийгээл консерв хийгээл гаргачихдаг. Тэгэхээр тэрэн дээр чинь бол мэрэгчлүүдийн дандаа Германд бэлдчихлээ шүү дээ. Манайх ч одоо Балжинам инженерийг ажилчин талтаа Германд 6 сар сургаж лаза үйлдвэрлэж эхэлсэн өөрснөө. Лазны сайхан үйлдвэртэй байлаа. Жил болгон 150 ажилчныг Берлингийн махкамнатууд дээр авчид дадлаг хийлгэж ийл. Энд чинь нэг талаас улирлын чанартай ажлыг ажилчтай ажлын байраар хангах асуудал байл. А нөгөө талдаа мэрэгжүүлэх дадлаг туршлагын тэндээс одоо Германаас энэ үйлдвэрт авчрах. Тэр ертөнцтэй Европтой танилцсан. Тэгээ өөрөөр хэлбэл одоо Берлингийн махкамнат чинь ганц манай ажилчид биш. Ёстой улсаас ирсэн хүмүүс ажиллаж идэг юм байна лээ. Би бас өөрөө хэд очиж үзчихлээ. Дотор нь ч бас ажилчтай авч очижээ. Ингээд бодохоор манай улсын энэ хүнсний салбар бол би их өсрөнгөө хөгжсөн гэж боддог. Хэдэн зуун жил биш. 100 хүрэхгүй жилд ийм хэмжээний одоо бол манай хүнсний аж үйлдвэрийн энэ салбарууд зөвхөн махаар зогсохгүй ер нь одоо дэлхийн хэмжээнд чанарын шаардлагыг хангасан бүтээгдэхүүнүүд үйлдвэрлээд авч шít. Тэр чинь бол яг үхээр зэрэг одоо дэлхийн хөгжилтэй үндсэндээ хөлнийлж байгаа гэсэн үг. Тэгэхээр ийм сайхан мэрэгжлийн боловсон хүчнүүд бэлтгэгдээд иржээ. Эднийг одоо юу дутж яах гэхээр төрөөс бодлогоор улам одоо эдний энэ сайхан мэрэгжлийн боловсон хүчнүүдийг л чадахжуулж яг тэнд нь тэр олсон сурсан боловсрал эзэмсэн мэрэгжлийн жинхэнэ одоо үр шимийн хүртэх хэмжээнд хүртэл шахаж шаардаж ажилуулах хариуцлагажуулах шаардлагатай болов гэж боддгийг. Тэгэхээр одоо бол тэр үеиг одоо бас арай гайгүй болоод байгаа. Яг тэр үеч Улаанбаатар махкамнат кабинетээс ганцхан махны үйлдвэртэй. Тэгээд тэр үеийн ингээд бодлогоор 3,000 хүнийг орж ажилуулна гэдэг бол амаргүй. Та нэг хүний нөөцийн асуудал, боловсруучны асуудал гэдэг ингээ яхаар өөрөө тэрийг хариуцж байсан. Тэгэхээр Улаанбаатар махкамнат ингээд ажиллаж байхад бол улирлын шинж нартай. Тэгээ бас нөхцөл бас амаргүй устай, тоостой, цустай, хүнд үлдвэр шүү дээ. Хүнд үлдвэр шүү дээ. Амьд амьтантай ярьсан. Амьд амьтантай ярьсан ийм амаргүй үйлдвэрийг яг боловсон хүчнийг авахд одоо тэгэл би чинь тэр үе чинь бол одоо яг нинуг хэлэхэд бол цэргээс харагдсан залуучууд дээрээс нь шорон оронгоос гарсан хүмүүсийг хуваарлж өгдөж хүмүүжүүлдэг байлаа шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлээр та тэр боловсон хүчнийг одоо тогтвор сууршилтай ажилуулах үүднээс тэр чинь улирлын шинжилгээтэй улирлын биш чанар гэхээр чинь л одоо за Берлингийн махкамнат дөрөв 150-аас 200 авал бусдуудыг яаж одоо бид ингэж ажиллаж байсан, яаж тэр хүмүүсээ барьж байсан, ямар хангамж байсан энэ талаар та бол одоо домогт амьд төв их л дээ. Тэгээ энэ талаар та нэг энэ дээр бол бас их сонин чим их байдаг, хэцүү чим их байдаг. Ер нь хүнийг гэртээ зүгээр суу гэж хэлэх хэцүү шүү дээ. Ерөөс. Ягагтгүй маргааш өглөө босоод тэр хүн талах хэрэгтэй. Маргааш өглөө босоод цаа уух хэрэгтэй. Тийм учраас тэр за яг тал хувь нь бол эргээд дотроо одоо нэг боловсруулах үйлдвэрүүд нь ингээд жилийн 4 улирлаа ажилчин л да. Тэдний ажилчин гэхэд нэгэл тал хувийн л одоо ажилтаа болгоход манай тэр үеийн кабинетийн удирдлагууд бол ер нь бас л их одоо манай мэрэгжлийн хүмүүс чинь би манай кабинет одоо кабинетийн дараа 3 орлогчтой ажиллаж байсан. Аппарат гэхээр тэгээд нэг 6-7 кэлтэстэй. Тэгээ 3 орлогч бол нэг нь санхүү эдийн засгийн хариуцна. Нэг нь болохоор зэрэг одоо тэр чанар технологи хариуцна. Нөгөө нь хангамж борлуулалтаа хариуцна. Тэгээ энэ орлогч нарын ажил бол ер нь үндсэндээ тэр үедээ нэг дунд зэргийн кабинетийн ажлыг эрхэлж ажиллаж байгаа хэмжээний их ачаалттай байсан юм шиг байна. Одоо ингээд эргээд харахад одоо бол би ингээ кабинетийнхаа дарагтайгаа тэр 3 орлогчтойгоо ингээ би тавуулаад байж лээ л да. Тэгээ ярьдаг юм тэр хүмүүсийг за Германд нэг хэсгийг явуулчлаа.
Тэгээд нөгөө хэсгийг яах вэ гэхээр бид чинь гар хевсний цех байгууллаа. Модон эдлийн цех байгууллаа. Яс боловсруулах цех байгуулад одоо бүр тэр ямааны сахлыг хүртэл боловсруулж нөгөө багсны зориулт төр болгож экспортод гаргаж ийл шүү дээ Япон улсад. Гэх мэтэр ингээл тэгэл бусад газруудад одоо ажилчнаа төр ажилчнаар өгнө. Жишээ нь урт цагаанд бол олон ажилчдыг тэр байгууллагуудын ажлын хувцас соёх тийш нь өгнө. Үйлдвэр дээр бас одоо ажлынхаа хувцсыг өөртөө ойно шүү дээ. Тэр 2-3 мянган хүний чинь ажлын хувцсыг ойно гэдэг чинь маш 2 ээлжээр гаднаас судалж авахгүй өөрснөө бараагаа аваад өөрснөө ажилчид өөртөө ойдлын цэгтэй ингээд тэнд чинь олон хүний ажлын байраар хангадаг. Гэх мэтэр за тэгэл одоо малынхаа ялгцсаар хүртэл одоо нүүрсний хог одоо холиол тофу хийгээд нөгөө гэр хороолд байдаг ажилчдаа өвлийн төлшөнд нь бэлдэж өгнө. Тэнд хүртэл олон хүнийг ажилуулдаг. Гэх мэтэр ер нь тэр үед яг одоо бол лоозон өрөө гэж л хэлэх бах. Ер нь малын амьсгалаас устын ашигла гэдэг ийм л одоо нэг талаас даалгавар. Нөгөө талаас бол бидний хүрх очих ёстой газрын бас нэг цэг нь байсан байна. Тэрний үхэр ажилчдаа ажиллаар хангах. Ингээд сайхан ажиллаж байсан. Ер нь намар ажиллаа цуглах болоход тэгэл эргээд цуглаад ирдэг. Бүх ажиллаа тэндээ хийдгээ хийгээд салингүй хүн би тэгжилэл гэж гомдлоо гэж байна. Шоронгоос гарсан одоо тэр хорих газраас гарсан хүнийг шингээд газрын нэг том объект нь манах байл. Яг үнэндээ. Тэгээд одоо 111 гэдэг тэр эрүүлжүүлэх байр байсан юм. Тэнд байсан хүмүүсийн чинь тэгэл манар үл өгнө шүү дээ. Нядлага эхэлсэн, ажил эхэлсэн үед бол тэгэл ер нь тэнд илүү дутуу хүн байвал тэгэл тэр махкамнат рүүлэгч гэсэн юм бодлого бол хотод ч байсан, яамд ч байсан ер нь төрийн бодлого. Тэнд очсон хүмүүсийг эвийн олж тэр тал талын өхрийн бөөшөөс суглаад ирж байгаа хүнийг эвийн олж ажилуулна гэдэг бол ажиллаар хамт олноор хүмүүс тэнд манай энэ Ахмад тэр үеийн хуучин кабинет ажиллаж байсан Ахмад ажилчдын нөлөө. Тэр хүмүүс тэр мастерууд энэ ч бол тэр хүнтэй ажиллана гэж ярьж исэн юм да одоо юу гэж ярих юм одоо хүнтэй ажиллана л гэж ярьдаг. Хүнтэй ажиллах мастер. Ер нь тэгэл өөрөөр хэлбэл ажилчнаа ажлаар бүрэн хангаад ар гэрийн бүрэн харддаг л байсан. Хүүхдийн төлөө очиж ангийн хуралдаан суун. Цэцэрлэгээс хүүхдээ манайсан 2 цэцэрлэг ажилчтайгаа хүүхдээ зориулж 2 цэцэрлэг барьж ашиглалтанд оруулсан шүү дээ. Соёлын ордонд. Соёлын ордондоо биеийн тамирын сайхан заалтаа. Тэгээд одоо жил болгон 30-аас доошгүй байр авч ажилчдаа хуваарлдаг байлаа. Гэх мэтэр яг ажилчдыг тэрхэн үедээ бол хэцүү хүнд юм шиг байсан ч гэсэн тэр бүгдийг одоо даваад туулаад гарсан л учраас бас нэг түүхийн нэг жижигхэн л хэсгийг бид нэр туулжээ л гэж бид бодож ярьж байгаа. Ажил амьдралын асар их туршлага л да. Тэгээ би боловсруулагч хүний нөөц гэдэг ингээд дахин асууад байгаа нь бол манай дайримадаар бол хүнтэй ажиллах мастер байсан юм шиг байна. Би зүгээр залуу хүний үе тэгж харддаг. Тийм ч учраас тэр чинь нам төр гэж байсан бол намын хорооны дарга 3000 хүнтэй ажилчдын 800 гаруй намын гишүүчээс намын хорооны дарга байсан. Тэгээ би ч яг бас залуу инженер хурж ирчээ бас баруун зүрхний юм ярьж загнуулж байна. Тэгсэн мөртлөөс богинохоо хугацаанд тэр чинь 82 он гिचээд 87 5 жил ажиллаад 1200 1600 хүнтэй үйлдвэрийн дарга болоод тэгээд намын гишүүнд элсэх асуудал намаа орлогчоор оруулаад одоо гарцаа авах үйлсэл ингээл намынхаа батлагыг авч ирсэн та танаас. Тэгээ тэр үед дайримаа дарганы та бас хүний нөөц хэлээ гүйцэтгэлийн ян шалгалт гэж мунд байсан юм шиг байна. Ягаад гэвэл биднээс ярьдаг юм байна. Дайримаа даргын хар дэвтэр гэж. Дайримаа дарга бол юмыг маш сайн тэмдэглэж явна мартахгүй. Одоо ч гэсэн тань ингээ ярьж байгаад хүмүүсийг овогтой, нэртэй, настай, албан тушаалтын хэлээд байдаг бол хүнтэй ажиллах их мастер юм уу гэж би дотор нь таныг байн хүндгэж явдаг танаас сурсан юм их. Тэгээд таны тэр хар дэвтэр гэдэг бол муу талаас нь биш ерөөс хүний ярьж байгаа юм болгоны тэмдэглэж явдаг. Тэр хар дэвтэрүүд одоо ер нь байна уу? Тэрүүгээр нэг ном бичих юм биш. Гэхдээ яг тэр үед ч одоо хүн ер нь тэр үед залуу наснд чинь
хүнд өгсөн үүрэг даалгавраа тэмдэглэж бичнэ. Хүнээс авсан үүрэг даалгавраа бичнэ. Хүнтэй ярилцсан ярилцлага тэр бүхэн дотроос өөртөө хэрэгтэй юмыг сонгож санаануудыг авахын тулд бичиж тэмдэглэж авдаг байсан л та. Тэгээ эргээд тэр үүрэг даалгаврын биелэлтэн дээр бол харин би бас боддгийм аа. Бас одоо тэр дотор чинь бас хэцүү хүмүүс их байсан л да. Яг үнэндээ. Ялангуяа тэр нөгөө хорих газраас ирсэн хүмүүс дотор бол тийм хүмүүсийг ажил туваарлахад авдаг үйлдвэрийн дарга байхгүй, авдаг мастер байхгүй. Тэгэл тэр хүмүүсийн чинь зарим нь хөлдөн сууж аргадж ээж хүнэл юм чинь гэж ээж өгөн, зарим нь загнаж зандарч байгаа өгөн. Тэгээд тэр хүмүүсээ тэр мастерууд нь үйлдвэрийн дарга нь яаж ажиллуулж ийн гэдгийг бас эргэж тэр хүнээ харж хамгаал дахиад эндчвээ, дахиад буруу юм руу явчихвээ гэдэг талаас бид бол шат шатанда л бас анхаарал тавьж ямар тэрийг нэг хүн яваад шалгаад байх биш. Ер нь л тэгэл манай үйлдвэрийн дарга нар бол мондөг хүмүүс эсэндээ манай хөрөвд орж махвал содон даржа маш бат гэдэг одоо манай төдийн Бадарч гэж мундаг инженерүүд байлаа. Энэ хүмүүсүүд бол ер нь тэгэл нэг энэ хүн л чиний л ажилчин шүү чи яг л энэ бүх хүнээ ингэж ажиллуулсан шиг нэг үүрэг өгсөн байхад тэрийг алдахгүй төлөөлж чадлаараа л зүтгэн хөрх. Тэгээд тэр хүмүүсийн чинь алдаж интэхэд бид тэдний төлөө явах хэрэгтэй шүү дээ. Тэгэл одоо ажилчид нь алдаа ондоо хийлэгээл үйлдвэрийн дарга нарын чинь шүүх хөлийн газар шалган дуудан тэгэл төлөөнөөс нь очиж ямар санд манай Октябрь районы прокурор Буня гэдэг нэг сайхан прокурор байсан. Тэгээд бийж бас байн Бунятай очиж уулзсан л да. Одоо энэ ингэлээ ийм чухал ажил ийм ажлын байр нь ийм гэл. Тэгээд одоо аргагүй хүн хоолно гэдэг хүний чинь яалтаач үлээдээ дарим амын. Тэгэл энэ даргыг чинь тавиал явууллаа штэ. Ажилчин алгадсан даргыг чинь гэл. Тэр тийм юм бол байдаг л да, гарцг л байсан. Тэгэхдээ яах вэ? Алгадмалдах тийм гарахгүй бол нөгөөдөл чинь дарга алгаддаг хүмүүс. Тийм, тэгэхээр зэрэг чи одоо голдуу хамгийн гол нь айхтар мэстэй ажилдаг учраас ер нь хүний арга ивийг олж ижил хатуу юмнаас мултрахгүй бол эвгүй ярил тэгэл бас л эвгүй шүү дээ. Ер нь хүмүүс чинь тийм учраас хүнтэй ажиллана гэдэг хүний л өөрийн л арга угаасаа. Тэгээ сайн аргатай байсан. Би тэрийг бол мэдлэг баярлж явдаг. Тэгээд юу за ингээд том дарга байсан дайрыма гинтгийн жижиг дунд үйлдвэрлэгч болцсон. Тэгээд тэр бол бас яг зүгээр та түрүү хэлээ макинад ажиллажсэн хүмүүс бүх ажлыг хийсэн учраас нэг тэрэнд түүрдэх юм бол байхгүйсэн баг гэж бодож байгаа. Нэг түүрдэх юм бол гайгүй. Тэгэхдээ бас яг зах зээлийн ороо усгаа үед түүхэд материалаас ахуулаад чанарын өндөр түвшинд үйлдвэрлэх өөрөө угаасаа чанарын өндөр түвшин барьдаг хүний юмуд бол бас чанартай бүтээгдэхүүн хийхийн тулд бусдаас илүү чанартай түүхээр материал авна, үн өртгийн үед хүртэл ингээд янз янз болгоно. Ийм учраас бол эхний үед жоохон хүндэл тохиолж ирсэн гайгүй. Гэхдээ ер нь бол макамнатер нэг ороод гарсан хүн бол нөгөө хатуу самарчиг ажиллаж үздэг, зөөлөнч хэрчиж үздэг гэдэг шиг л гэцүүлдэ. Ер нь алин ч хэл дуулаад гарсан учраас надад бол тэр үйлдвэрлэл явуулахад тийм их айхтар бэрхшээл таараагүй. Тэгэхдээ би чинь лабораторийн шинжилгээ хийдэг химийн мэргэжлийн хүн учраас яг одоо технологи дээр ирэхээр зэрэг асар их дутагдж байгаа байхгүй мэргэжлийн хувьд. Хийцэн юмын шалгаад байна, хийх явцад нь шалгаад ээж чаддаг. Яг энийг ийм технологиор энийг энэ метнозикүүдээр ингэнэ. Тэгээд тэр үед хүн чинь бас одоо манай хүнсний үйлдвэрч хоорондоо маш их уялдаа холбоотой. Хачин ер нь одоо бид одоо энэ бие үе танихгүй биш байгаа чинь тэр үед одоо яамны бүх үйлдвэрүүд бие үе таньдаг, удирдлагууд нь бие үе таньдаг үйлдвэр. Тэгээ одоо би тэнд чинь нэг Германы 52 үйлдвэрийн тендер ирэхгүй юу? Тэр үе чинь энэ юу гадаад худалдааны яамаар ирдэг байсан. Тэгсэн баг. Тэгээ яг гурван төрлийн төсөл бичээд өгсөн. Тэгээд гуруула тэр Германаас ирж хүн ирж
авч яваад тэгээ шалгаад хариугаа ирүүлж байгаа юм. Манай одоо Дамтаржигийн Дамдын жив гээд манай хангамжийн хэлтсийн мэрэгжилтэн байсан тэр орчуулагчаар нь ажиллаж яаманд очсон байсан. Тэгээ миний 3 төсөл гуруулаа тэнцэж. Тэгээд сайн хийж байна. Тий, талх нарын бовных, яамих, марожингих. Тэгээд цогтоо гэж гадаад судалдааны яамны сайд намайг нэг урьжуулзаагүй дайрмаагаа нэг хүнд 3 төсөл шалгарсан ч гэсэн өгч болохгүй нэ та нэгийг буцаахаас болохгүй юм байна. Гэхээр би марожингийнхаа төслийг за энийг одоо аваа өөр хүндээ өг. Зүгээр яг хоёрын ч усааж болж л энэ. Би бол мэрэгчснэр нь одоо хямынхаагаа өгөө одоо нэгэнт ингэ яасан юм чи бас Германы талаас эргэж хариу нэхэж шалгалт явна гэд. Тэгээ над талх нарын бов юу хоёроо авч үлдээл. Тэгээ тэн дээр одоо над чинь хямыг яг мах коллеж явал хям болгоод гаргахад мэрэгжил дутчих галахгүй. Тэгэхээр зэрэг би дуламж уу инженерийг урьж байгаа юм. Одоо мундаг хүн. За талх нарын бов гэхээр чинь яг үнэндээ талх нарын бовыг итгэж яашгүй шүү дээ. Гэртээ бол борсголж хинжиддэг хүн. Тэгээ бэлгээ гэж одоо мундаг мэрэгжлийн энэ хоёр найзыгаа урьж байгаа юм да. За та хоёр энэ хоёр үйлдвэрийг л манай хүүхдүүдтэй босгож өггээд. Тэгээд тэр хоёр маань ёстой өдөрснөгөө ажиллахаа заваар явсаар 2 сайхан үйлдвэрийн технологийн заавар бүх юмыг тусгасан. Ингээд бодохоор би бодгийг хүнсчд бол зоригч нэгтэй, үйлсч нэгтэй, сэтгэлч нэгтэй хин хэндээ ядарсан үед туслахад бэлэн ийм л сайхан. Ёстой нөгөө сүүн мэрэгжлийн онцлог юм да ийм хоршиж ажиллах. Ингээд хоёр үйлдвэрийг явуулсан. За яг түүхийд бэлтгэхэд бол хэцүү л дээ. Тэгэл тэр ич бол одоо махкамнат ажиллаж ирсний хэрэг хөрөх үйлдвэрээс яг үнэ хэлэхэд үйлдвэрх нь үнээр маха авчихсан зах зээлээс гэхгүй. Одоо тэр тэргүүл борлуулж байгаа махнаас үйлдвэрийнхээ үнээр л аваад үйлдвэрээ явуулаад ингээд явуулаад тэнд бол нэг түүртэж байсан бол гайгүй сайхан яваал ирсэн. За ингээд хүнсний аж үйлдвэр үүсчихсний 90 жилийн манай хүнсчтэй холбоо санаачлаад зөвхөн ой тэмдэглэл гаргах хэмжээс бүтэн жилжингээ бид одоо хүнснийхаа салбарыг зөв ард түмдээ зөв ойлгуулах ингээд ажиллаж иймээгээр ажиллаж байна л да. Тэгээ 90 жилээ болж байна. 90 жилийн хугацаанд нэг салбарт яг хүнснийхаа салбарт ингэж ажиллаж байгаа. Энэ олон жил ажиллаж байгаа танд бол одоо бас эрүүлэнхийг хүсье гэж бодож байна. Дээрээс нь одоо 80 хүрж байгаа тийм ээ. 80 гараад явж байна. 80 гараад явж байна. Тасайхан ануухан наран бай. Тэгээд манай хүнсчтэй холбооны Ахмадын зөвлөл гэж байдаг. Тий. Ахмадын зөвлөлөө бас удирдалцаад толгойлоод ингээд явж байгаа. Тэгээ манай хүнсчтэй холбоо бол төрийн хийх ёстой ажлыг төрийн бас байгууллага хийх, төр засагдаан туслах, мэрэгжлийн зөвлөгөө өгөх чиглэлээр бол их сайхан ажиллаж байгаа. Тэгээд Ахмадууд маань бол их сайхан багуулж ажиллаж байгаа. Тэгээ ингээд хүнсчтэйхээ холбооны талаар хүнсний аж үйлдвэрийн 90 жилийн талаар тэгээд энэ салбартаа ажиллаж байсан хамт олондоо зориулж таны үгэл төгсгөн үү гэж хүсэж байна. Тэгэхээр би хүнсний холбооныхаа талаар бас нэг хоёрхоо юм. Тэр үед яг нөгөө нийгмийн харилцаа өөрчлөгдөөл, үйлдвэрүүд маань хөгжлөгтэй, галбоо чигнаал, эзэнгүүдэл за хамгийн түрүүнд л одоо манай яамыг тараадаг юм да. Нөгөө хүнийхээ идэх хоол хувцс нарын бэлжсэн яамл тараал хөдөө аж ахуйн яам руу очиод худалдаа бэлтгэсэн яам руу очиод ингээл тал тийшээ. Тэгээд тэр үед манай нэг сайхан мэрэгжлийн инженерүүд цуглаж яриад ер нь одоо энэ яам орлох хэмжээний нэг байгууллагатай болъё гэж ярьж ирсэн. За тэгээд тэр гомб инженерийн өрөөнд анхан нэг 5 хүн цуглаад ярьж байгаа. Тэгээ манай коммунитийн дарга байсан Дамдын дарга намайг нэг өдөр утастдгийн. Ингээд энд нэг хүрээд ирээчээ. Нэг ярих юм байна гэ. Тэгээд тэнд энэ спиритуал урмын дөрөлөг сүрэнгуа. Гомб захирал. Тэгээ манай Дамдын дарга, Доржанд дарга. Тэгээ одоо энэ бомбор гэд нэг залуу. Тэр одоо оюутан байсан уу нэг жоохон залуу л гүгээд байсан. Ийм асууц цугласан. Тэгэл одоо бодоход энэ хүнсний холбоог л байгуулах тухай ярьж байгаа юм байна тэд нар. Тэгэл яг ямар ч байгууллагыг байгуулахад эхлээл одоо бас нэг аж ахуйн нэгж ийм тухайч бараг бид нар ч мэдэхгүй л байлаа шүү дээ. Үйлдвэр цэхэл гэж ярьдгээс. Тэгээ ярьж байгаа л
Тэгээд амьдан даргыг л гол нь нөгөө албажуулах бүх бичиг баримтыг бүрдүүлгэсэн үүрэг өгч байна. Тэгээд амьдан даргад би тэр үед одоо миний тус болох юм. Манай кабинетийн Жамсурын даргач одоо намын хороо татаад буугдангуут намын хорооны тэрл хэрглэж ашиглаж исэн бүх зүйлийг хотын намын хороонд тааваач шилжүүлж дансаар. Тэгээд өгөө. Тэгээд би 2 том жижиг 2 тонны машин биш. Тэрнийхээ жижиг бичгийн машин, жижиг бичгийн машиныг нэг бодол 1-р цаас, нэг бодол 2-р цаас, нэг 8 ширхэг баатам цаастаа тэр жижиг бичгийнхээ машиныг дамдан даргатаа авчирж өглөө одоо нөгөө ганцхан гомбо захирлын юм дээр бас илүүчилж бич. Тэгэл бүх бичиг баримт одоо энэ аж ахуйн нэгж болж төрийн бас байгууллагыг байгуулах нэг өсөндөө албажуул тийм байгуулга болох бүх бичиг баримт одоо энэ юу хийсэн хүч манай дамдан дарга юм штэ. Тэгээд ангатгаар их хурлаа хийгээд манай хүнсний үйлдвэрүүд цөмөрөө оролцоод тэгээ одоо гомбо захирлыгаа холбооныхоо ерөнхийлөгчээр сонгож исэн юм да. Ингээд бодохоор манай хүнсний холбоо бол 30 жилийн түүхтэй. 30 жилд ер нь үнэхээр л монголчуудынхаа Монголд ирж очсон бүх хүний зоогийг л бэлдсэн дээ манай хүнснийхэн. Хамгийн сүүлчийн жишээ гэхэл одоо энэ сар тахлын үед хүнсний үйлдвэрүүд ихш байх зогсолтгүй ажиллалаа шүү дээ. Ард түмнээч энэ онцгой байдлынхныг ямар ч нэгжийг хоолоор таслаагүй. Ер нь яг нэг нөгөө үйл. Тэгэхээр манай хүнсний холбоо бол төрийн нэлээн үүргийг бас үүрээд яваад байгаа юм шүү энэ хугацаанд гэж би бол талархаж явдаг. За тэгж эхэлж тухай ярихаас нэхлээлүүдийн хүртэл би энэ холбоотой л салахгүй холбоотой яваа. За тэгээ энэ дээр нэг ганцхан юм би бодож явдаг. Хамт олон бүрдэж ажиллаад үр дүнгийн зохиогуулгаар нь үнэлүүлж явах нь хамгийн чухал юм байна гэж. Ягаад гэвэл манай кабинет чинь тийм хэцүү мөртлөөсөө миний одоо Жамсурын Бэтрийн миний өмнөх 4 даргын ажиллаж явах үед нэг салбраас төрийн сойрхолтой хүн 4 төрж илээ. Хөдөлмөрийн Баатар 16 наснаас 32 жил мал өвчсөн эмэгтэй Хөдөлмөрийн Баатар. Ерөөсөө 4-р, 3-р ангийн боловсролтой 2 одоо нэгэн сэлэсэр, нэгэн тоогөрчин, нэгэн төрийн сойрхол гүртэж, нэг нь аж үйлдвэрийн гавьяат. Тэгээд тэр нэг сонин. Баатар нь болохоор Хөдөлмөрийн Баатар нь халтар хөө. Төрийн сойрхол нь болохоор тод хөө. Гавьяат нь болохоор дарин хөө гэж ийм 3 хөө. Ингэж шагнуулаад энэ хооронд чинь одоо энэ 7 хүний тэр үед энэ төрийн сойрхолын юм шагналыг нэгдэг чинь яасан ч хэцүү байсан юм, ямар ч чудраг үнэн үнэлдэг байсан юм. Энд ч одоо тэгээд үндсэндээ нэг хүний материалыг бол 4 талаас нь гаргаж эцэслэж яамд хөргүүлээд яам цаашаа хотын намын хороод засагт хөргүүлдэг байлаа шүү дээ. Тэгтэл тэр бүхэн үнэлэгдсэн. Манай тодгууга нэг онцлог нь дайн улсад захиалж хийгддэг тосны цехийн машины голыг ганцхан шөнө зорцсон шүү дээ. Тэгэл машин зүвзүгээр тосны үйлдвэр яваад бүх одоо ягаад гэвэл тэр тос чинь нэг савгангийн үйлдвэр нэг шөнө зогсвол савгангийн үйлдвэр тосгүй. Тэгээд ийм сайхнаар энэ хүмүүсийг үнэлсэн олон хүнийг их хурлын депутат болголоо, ажилчин голдуу. Олон хүнийг намын их хурл үйлдвэрчин эвлэгийн их олон уралд суулгалаа би. Ингээ бид чинь тэгэхээр тэр бүхэн чинь эргээд хамт олон бүрэлдэхэд хамт олон нэг зүгт чиглэж ажиллахад бас хэрэг болдго юм байна гэж би боддог. Манай төрийн сойрхолтоос манай Альмаал байна да. Альма инженер. Эхлээ сургууль төгсч ирээл намайг лабораторид эхлэж байхад манад ирж лаборантаар эхэлж ажиллаа. Тэгэл за Альма чи бол одоо хойшоо очиж институт ажиллагийг явуулж ирсэн гөрхий сайхан төрийн сойрхолт байж байна. Ингээд бодохоор хамт олныг удирдахад нэг гол арга бол бас тэр нэг сэтгэлээ санааг өөдөн татаж урамшуулж явах л хамгийн чухал. Хийсэн юм үнэлүүлж. Урмаар шагнахаар бурмаар шагнахаар урмаар шагна гэж. Тэгээ манай тэр хүмүүс бүр гайхдгийн дандаа хүү төрүүлээд байхаар яадгийн би чи гэхэд тоглоомоор. Тэгээ тэр бол зүгээр санаандгүй л одоо тодгууга төрийн шахна манай
сонноос манай тутгууга тэрийн одонго авсаарга ийсэн шүү дээ. Архиугаа согтуу. Тэгээ 3 хоногийн дараа дахиж очиж би одонгийн зүүж авчигч нарийн баг тэр нөгөө одонгоо бах найранд нь 2 хүнээр мануулж илээ шүү дээ. Дутгууга дахиж унаад хаяцхул 2 дахь хаяцхул болдохгүй байлгүй. Тэгээд ер нь ажлын байр нь гэр орон болсон. Гэр орон. Ерөөсөө засварын зээгтэл байж. Тэгдэл байж. Тэгэл сэрхээр юм хийж л унтчих. Тэгээ яг одоо тэр хамт олон сайхан юм чинь охин өнж гэртээс нь хоолыг хийгээл ирнэ. Манай ганцныхын тодгууга юм хийж нэлгүүл хоол аваачаал өгчих нь одоо тийм сайхан улсууд байлаа шүү дээ манай. Гамба гэж одоо нэг яаж ч үзүүрсэн харандааны үзүүр хурдгүй нэг нэгтлэн байл. Махкамны тийм бүх тоо тэр хүний толгойд байждаг. Тэгээд Баатар гэл одоо нэг сайхан Баяндалаан Баатар гэл нэг сайхан хүн эдийн засагч тэр бүх юм гин. Баатаргаа яг хөхөр гонцон тоол итгэхгүй. За тэгээд энэ хамт олон энэ сайхан хамт олон зориулаад нэг 90 жилийн хаад. Тэгэхээр ийм сайхан салбарт энэ олон жил хамт одоо бидний коллеж авсан ахмадууд. Ага бидний үед хамтран зүтгэсэн бас одоо бид ч ахмадууд. Ингээ бидний энэ их зүтгэл бүтээлийг унгалгүй нэр хүндтэй өдий хүртэл аваад явж байгаа энэ хойч үеийн энэ сайхан алтан үеийнхэндээ ёстой л нөгөө эрүүл байж ижил ихийг бүтээх учраас хамгийн том эрүүл нь эрүүл инквагаараа эрүүл инквагаа дүр хүүхдтэйгээ өнөр өтгөн ариун их хөвтөл гаргаж үе үедээ дурсагтахаар сайхан ажил үйлстэй яваараа л гэж ирвэ. Хүнснийхээ 90 жилийн баярын мэндийг хүргэе. За танд их баярлалаа. Тэгээд танд урт удаа наслаж улам холбооныхаа ахмадын улам одоо нэгтруулж ажиллаа. Би ч удаа бас ахмадын донд орж ирсэн. За одоо орно доо. Жохон шаргуу хөдөл ирж ийсэн сургууль төгсөөл. За